Өнөөдөр бид Улаан-Бүдэ хэрхэн төрдгийг сурна. Жижигхэн мөрөөс алтан тариа ургана. Гогийн хоёр хүчийг харуулна. Улаан-Бүдэ яаж зөөлөн цагаан гүрэл болдгийг. Өглөөний гэрэл жижиг гүрс гоги тэднийг нямбай тарина. Чино мөр мөрөөр усална, соёо хэрхэн ургахыг харна. Ногоо соёо дээшээ тэмүүлж нарлал тэнгэр рүү сунна. Өдөр өдрөөр алтан болж сахин намуухан найран. Үрээс соёо ногоон Улаан-Бүдэн түүхийнхэн Дулаахан наран дундуур ургаж байгаль зөөлөн хүчээ үзүүлэн. Ургацын цаг талбай гялалзан коги тариа яг так хураана. Чино алтан түрүү барина карта байсан өөрийг санана. Бодлоо дачны машинд чиглэж фермийн замаар ажуухан явна. Чулуу эргэх дарим төрж шинэ бүлэг эхэлнэ да. Тарч боо жилдэн тариа шинэ өдрийг ихэн талбайг сам руу урсахад хаашаа очихыг бүгд мэднэ. Даримд чулуу эргэлдэж үрс зөөлөн цагаан овоо болно. Цас шиг гүрэл асарч чино дахин дахин эндэн. Дулаахан гал тогоонд үтсэж ирээд зурмах зөөлөн нухагтан рот их хөөж амттай үнэртэж сүүчийн алхам энд ирлээ. Мунтаглалт халуун болбор хүр бүр хэдбрээ саллоо. Алтан талбайгаас бидний хоол болж Улаан-Бүдэний чи таасайгүй. Жижигхэн нэг урт аялах биднийг тэнхрүүлэх хоол. Дарил хамт хөдөлмөр хаар дэлхийгээс ирэх бэхэр минь. Туги чинь хоёр алаг ташин баярлан суралцахын зүрхэрийн хүндэх нан. Талбайгаас гүрэл үрэл тал Улаан-Бүдэн аялал бидний сэтгэл.